Тэр өнөдр Мизушима сангинг бичсэн. Эмхт төчөдийн хоорондох харилцаа гэдэг. Номын талаар ярия. Тэгээ энэ номон дээр эмхт төхнөө дайснаа эмхтэн гэж бичсэн баг. Тэг яагаад вэ гэвэл эмхт төхнөө дийлэн бохомд энэ нь төжиг сэтгэлийн шарахтаа болгохд. Сэтгэлийн шарахын дийлэн нь болтой жирэг. Эмхт төхнөө дайснаа эмхтэн гэдгээс өсөлттэй. Бив бий нэ дайсахснаас гэсэн нийгдгэрд эсвэл уушд өөрөнгө чин дотор байгаа эмгхтээ өөрөч чин дайсах нь энэ хоёр шалтгаанасаа болоод сэтгэлийн ширхтээ болон тэгээд багхамдаг а хэрвээ өвштэй энэ эмгхт хүнээ дайсна н эмгхт хүн гэдэг ойлгох юм болоод энэ асуудлыг шийдэж болох юм ба гай. За тийм учраас өнөөдөр эмгхт хүнээ дайсна ягаад эмгхт хүн байх талаар энэнийх нь онцлог. А тэгээд эндээс Ах ах. Тэр хүн үдээ яавал бол асар сонирхолтой эмхтэн хүнд маш хэрэгтэй тэрнээс гадна ирчүүлчихсэн сонсоод авах юм бол эмхтэн хүний илүү ойлголт авах юм гай. Тэгэхээр ингэж гол асуудал даа. Нэгдүгээр нь тэгэжэрэг яагаад эмхтэн хүнэд байсан нь эмхтэн хүн байдгай. Тэгээд энэ бас тэгэжэрэг сонгохтын тулд өрсөлдөв. Тэгэхээр хэнд сонгохдох вэ гэв бол ирчүүлд сонгохтын тулд. Одоо улсын урлын сонгол гэж. Тэгэхээр энэ бол ширээ сандын төлөв өрсөлдө. Нэрдэвшгчд. А тэгэхээр бүх эмгтдэчүүд бүгд төр ирчүүл сонгохдохын төлөө байдаг. За тэгэд хоорондоо өрсөлдө. Тэгэд яс нь хамгийн шилдэг ирчүүл сонгогдож үлдлээ. Энэ бол болвой штэ. Нийгмийнч, а тэгээ биологич, хууль а тэгэд үнсэлт юм баг. Ганцхан хүн бий. За дийлэнх ото биологийн амьтндар бол нийтлэг байдаг гэвч билээ. А ирчүүл болбол байна штэ. Эмгтэч ч бодык сонгож авдаг өөрөө хүссэн. Энийхээ эсэргээр ба шүү дээ. Эмгтэй чухал болвол сонгохд толоо гэдэг. Тэрний төлөө өөрөө гөө хасаханд анхаардаг. Гадаад өнгөжил юм шүү дээ. Тэгвэл энэ номон дэр бичсэнээр болвол ба шүү дээ. Эмгтэй чухалтай жирэг өөрийгөө гоёж чарай нүрэм бодж цай гэрээсээ гардаг. Нийгэм харилцаанд ордог. Өөрийгөө ерөөсөн гоёлоо гоо гэрээсээ гарч нийгэм харилцаанд ордог эмгтэй гэж барах байхгүй. Тэгвэл энэ болтой жирэг тэр төрөлхий. Урикэн аришин гээд нэвэт гэж байна. Тэрнээс уламжлалт. Хэдий чинээ өөрийнхөө бултай зэрэг үжсэнтэй цаахан харгадуулж чадаж байна. Ирчүүдийн сэтгэлд татах тийм төв шин дүржин. Тэг тусмаа л зэрэг сонгохдох магадлал нэмэр. Хэдий чинээ шилдэг шалгарсан тийм ирчүүд сонгодож чадчихж тийм шилдэг шалгарсан үр хөвгдүүд төрөөд тэргийн бултай зэрэг аюулгүй өсөж жив. Үр өгтмө ол. Энийг бол амхтэн өөрөнгө жүн саван гарчсан мэддэж байгаа. Амхтэн хүн хамгийн гол жирэлгч юу вэ? Үр хөхд төрөд тэр их амталж өсгөн. Энэ болтой жирэг байгалаас үүгдсэн одоо өвөрөг харуулсан юм байна шээ. Тэгвэл энэ төлөө спец жирэг өөр юм болтой жирэг сонгох. Тэ энэ өрсөлдөөн болтой жирэг өөр юм төрлөгч юм гар ордчдаг гэсэн. Бусад амхтэн чоттэй өрсөлддөг. Тэд нарийн болтой жирэг дайстан гэж харддаг. А ингэж эмгтэж чуудын хооронд дан толон өрсөлтөн чөтөрхөл гэдэг жийл бий болох юм байна. Тэгэхээр эмгтэж чуудын хооронд энэ өрсөлтөнийг болвол монгол хэлээр тааж чөтөө гэж байна. За толь вич хайгаа утсан ч гэсэн эмгтэ хүнээ хата өвшөө хонжны устаж ирэв чөтөө гэж бичсэн баг. Тэгэхээр эртнээсээ аваад жириг эмгтэ чууд хоорондын болтой жириг өвшонжн санд яддаг юм байна. За тэр нь болтой жириг энэ чөтөө гэж тагтсан монгол үг байж ш та хүнээ баг хатныг гэж чөтөрх гэж нэрлэдэг байсан байна. Тэгэхээр хат тууд хоорондоо болтой жириг мэдээ чөтөрх гэж таарна. Тэгвэл энэ чөтөрх нь гэдэг нь болтой жириг эртнээсээ байж ирсэн байна. За япоонд л шиттуу гэж ялна. За англиар болохтой жириг яг хөөдөй джейлис. Тэгээ энэ үг юутой жириг олон сонсч байсан байх гэж бодож байна. Тэгэд өштэй энэ чөтөрх л үнэлээ. Тэр хин настаж зэрэг дотор нь төвшөнтэй юм. Тэгээ хүн болгон бол та зэрэг бас ийм хүчтэй юм ч читгөрхөх, цтгэр байдаггүй юм байна. Тэр хин настаж зэрэг дотор нь болтой зэрэг төвшнтэй. Энэ номон дээр бол та зэрэг энийг эмхтэл төвшин гэж тодорхойлсон байна. Тэгэхлээр энэ эмхтэл төвшин нь хэдий өндөр болгох гэсэн юм а. Хэдий шинэ одоо чөтөөч байна гэсэн. Эмхтэл төвшин дооштодсон юм а. Читгөрхлэн баг байна. Энэгээр бол тааж ирэх тодорхой болдгоо. Тэгм учраас байна штэ. Хэдий чинээ эмгтэлэг байх тусмаа хэдий чинээ чөтөөч байна гэсэн. Өөрөөр хэлэх юм бол эмгтэжүүдийн хооронд харилцаа болтой жирэг тэдэж чинээ хурцсан байна гэсэн. За тэгэл биш. Эмгтэжүүдийн үн өртөв. Үн чан югээр тодорхойлох вэ гэдэг жирэг. Өөрийнх нь сонгогцсон тэр ихтэй хүнээ байр сураг тодорхойлох. Хэрвээ бид тэр бүхнээ төсөвч гэмболвол энэ эмхтгийг ин үнэ тажир тэр бүмэрдгөө тим учраас эмхтгийг ч өөрийнхөө нөхрөөр хэрвэл өөрөөр бол тажир бахтык тэригийн ахлах тарт гэж байна. Би болвол тэргүүн хадгтдаг гэдэг ч юм уу. За тэгтээ жирэг өөрийнх нь үн чаналт тажир ерөнхийлөгчийн төвшөнд одоо үнэлгцэн гэсэн үг байна шүү дээ. Тэгм учраас байна шүү дээ маш тарах ба үнэ суучсан гэж бодож хойм болвол тэр эмгтэн үн ч ана тийм хүмжинд үнэлгэжээ гэж тэгж үжиж болох юм байна да. Ингээд ярах юм бол хүмүүс хүлээж авах аргагүй тэгээд хөдөлөх хүмүүс олон гарч ирэх байх а гэсэн ч гэсэн бош тэ энэ бол энэ номон дэр биссэн жийл а тэгээ бас амьдралын өнө мөнөг ях яр гэдэм нөчгөн мөнгө за тийм ихэрсэн онцлогийг надаа хэлээ. Тэгвэр онцлогийн хканы хэвцтэй зэрэг нэгдүгээр нь юу вэ гэвэл эмгэтേ чуд болбол бусад бол. хүмүүсийнүтэнд яаж харахтгう гэдэг дээр маш их одоо анхаарлаавдаг. Гэрээсэн гарахта өөригөө гоёлч химглдэг, бодож гуудаг. За Ча эннийхэн чат мөн ч намдта жирэг сонгохт гэдэг. Гэдэ. За энэ сэтгэлс хүлтэй юм багь юм. Ирчүүл бол ул тийм биш. Ягаад гэвэл ирчүүл сонгох царл байхгүй гэж бодлоо. А ирчүүл юунд анхаарал татдаг вэ гэдэг жирэг орон байран танг гэдэг ажил амьдрал таа гэдэг чинь юм уу. Энэ тавд тамта чирэ илүү гахарлагд. Мэдээж энэ тавд тухтай байна гэдэг нь өөрийн хүссэн эмгэтийг сонгож авчраад гэр болж амьдрнаа гэдэг. Энэ тавд тухмсрас байж гин. Араатай амттан бол нөхө уух нь гэдэг чи юм уу. Тэгээ эмгтэж чуд өөрсдөө болов бусдад сонгохдгийн төлөө хичнээн их одоо хүтэн чирмэйл гаргадсан мөртлөө. Тэр ревел болсон. Өөрсөлтэйг эмгтэж чудна. Өөрөөс нь илүү гарал атьт усма болтойг эрч хүлтэй их тотонсо наалан хэж ангаргаад тэгээ одоохонгийн хэллгээр бол их секси байдалтай байх юм бол бүхэн ч утас маш торохгүй маяглаад тэгээд сэтгэнэ дээ эрч хүлийг татах гэж оролдоод гэж. Ийм байдлаар дургуйчдаг. Ягаад гэвэл тэр өөрт нь утга төгшөртэй байна гэсэн үгтэй. Өөрийн ялад тэр аимхтээ сонгочих болчотой байгаа мэтэрсэн. Гэвтэл эрч хүл болбол тийм аимхтээ ч бодо тэрс дургуйчдаг хөө гэмэл да. Харин ч хөрдний дот таалгаад. Аа ийм чан гаргаж байгаа. Эмгэтэж бод юм аимгэтэж бодно. Үжин ятдаг. Хөрд нь хэрсэлтэ болж ирж өгч байгаас. Кэсэн ийм санаа юм байна. За дараагийн онцлог нь бол эмгэтэж бод болоод бүлэг байгуулалт. Тэг Японороо бод сургалдаг гэж хэлчих юм. Тэг хин ямар хэртэвэ ким болвол эх хүнд сонгохдоо гооролттой. Ганц чадмал амтн гэж хэлэгдэгээс айгаад бүзгэлдэг гэж эн ямар утгаар тайлбар хийхтэй зэрэг ямар эрдчүүд сонгодоггүй байна гэдэг нь болтой зэрэг эмгэгтэй хүний ховд авч ялх хэм болвол хамгийн готомжтой тэрнээс мом мохож байхгүй байх нь штэ тийм учраас тийм айц байна. Ань юм учраас эмгэгтэй хүн ганц чаран үйл ажиллагаа өрнүүлэхгүй. Заавал найд нөхдөг хамт бүзгэлж ийм хийдэг. Барууны жимри өрөө явсан гэсэн хоёулаа хамт юм ийгээ ханьтай авч яадаг. Гэвч л эрдчүүд болвол тийм биш. Хинээс ч хараад бус. Ор юу дотор тахан ганцаардсан хийгээ явж байдаг. За жишээ хэм болгоод энэ номон дор бичснэр ганцараа ресторан дороод махшра дидс оч байдаг. Тим аймагт ирсэн их ховор. За хадлрал дэйн шалтгаанасаа болоод эмхтэж чуд ганцараа орж ирээ төргөн хоол идэх юм бол байдаг гэсэн юм байна шүү дээ. Ганцаар суугаад тансгалоод ресторан дороод махшра дидс байгаа юм хөтэй чуд бага байдггүй. Гэтэл эртчүүлийн хувьд бол ийм явт л төгөөмөл байдаг. Тэгсэн мууртлон бош шүү дээ энэ бүлэг дотор. Жигд байхыг хүвтаж байгаа хэн нэг нь болтой жирэг бусдаасан ончоорх ёстой жирэг үжийн яддаг а гит ончоор сольгоорх юм болов бүлгөөсөн шихаж гаргаж чалхаж чэрлө ягаадгүй юм лөө илүү сайхаа гаргадаг юм а тэгсэн мөртлөө бүлэг тором битүүхэн өрсөлдөгтэй бөгд тустай жирэг өөртөнгөө гоос ахныг гадаад хөнгөж юм чий цайжруулах а ингээд энэ өрсөлдөнд бүлгийн бөхшгүүдийн төвшин болтой жирэг ахиж яддаг мэдээж Бүгд нүрэм бодчихул нүрэм бодчих. Би винасаа илүү сайхан бодох гэж гिचээ. Тэр дөвшөнд хүрх гэж оролдно. Ийм байдлаар л тажир гэр их өд болбол бүлэгч гисэн тотроо өрсөлдөд жигд байсан ч гисэн ахичээд. Тэгсэн мөртлөө гитэрхэ их тэр тотрооса ялах юм бол черил ломс. За ийм үжигдэл байгаа. Тэр тусмаа сургуулийн настай хөлтүүд залуу юм хэн толтойж ирэх төгөөмлөдгөө. Митэйч насанд төрс юм, нийгэмдэр гарсан, албан байгууллагат ахмад ажиллаж байгаа эмгтөчдийн хооронд бол бас маш их чтэй өрсөлдөөн байдаг. Тэгээ, өнөөдрийн энэ яран дээр бол эмгтө хүнэд дайсан болоод эмгтэн хүн гэдэг. Тэгээ, энэ зэтгэлжийн үүднээс ярьж байгаа юм. А ерөнхийдөө болов уу штэ. Эмгтөчдүүд нийгмийн хариуцлага байгуултаа сайн. Тэгээ, энэ хамтын хүчээр өрөөгхдэн төрүүлэх, өсгөх, ингэ нийгэмжсэн Иң, талгэч, нь байдаг, бол асна, хунгэдаг, энэ нь өте жирэмэгтэй ч бод юм давуу тал гэж олон номч хол төр бичсэн байдаг. Жавч хоо бүлүүлж ийн гэдэг нь болов уу энэ. эмгтэй хүнадээс тань эмгтэй хүн гэдэг. За энэ байр суурнаас биш. За тэгвэл энэ чөтөөч эмгтэй чуудын дараагийн онцлог нь юу гэвэл эмгтэй чуудын мах талын 50% өнгөштөл. За хин бас мчи сонорхолтой. Ярчуулт харьцуулах юм бол эмгтэй чууд бэй бийн мах тах нь олон байдаг. Жишээлхийн бол Чи хөөргө харгаж дүн гэдэг юм уу? Ямар гоё юм бэ гэдэг чи юм уу? А ийм байдлаар л та жирийн махтаалын үг ий биирүүгээ хидчихэд. Тэгвэл энэ ямар дөрлөгтэй байх вэ гэдэг чирэг. За сайхан сэтгэлтэй эмгтэ шиг хараахтын л үнийг магтаж ая. За жишээ хэм болвол баяжтай. Нилээд одоо царайлах хөөргөө хөхнийг чи хөөргөн шүү. Хөөргө харгажжина гэж хэлэх юм бол хариудан тийм шүү дээ би хөөргөн шүү. Хэлэх юм бол Энэ юм хэрэгтэй гарч яваад энэ мангар хөх өөрийн дүрд итгэжсэн байна гэж босдод яардаг гэж байна. А хэрвээ тим жоорхөн биш хөхний бас чи хөрхөн гэж махтан. Тэгтээ зэрэг хароод нь я я я. Ти тим хөрхөн бишээ гэж хэлэх юм болвол гарч яваад ариун жимрийн өрөөнд хөхнүүдийн донд тэр арчаг байвд өөрийн дотор хөрхөн гэж бодоод байх шиг байна гэж бас муу болох юм байна. Тим очрасаа байж таа эн эмгт чотдин эмгт чуда махтаж байгаа энэ махталол тандаж үтж гэнэ лээ шалгаж үтж байгаа тэгээд гарч яваад арон чиврий өрөн өөр их чин элег байна за ийм байд гэжгээ чин номиг бололгүй штэ ангаа ухааны доктор сэтгэл судлаач энэ чиглэлээр мэржсэн хэлж байгаа хогч нэг тажирга эмгт хүн А тешнес ч таа миний ховд доош жиг эмгтэж чад би бинь ямар جارлахтай амхтдгийн дараа нарийн живри өрөөнд ороод юуг хийдгийг энийг бол мэдээж миний хувьд мэдэхгүй ч энэ бол энэ ч хогчин татсан жишээ юм байна. Ийм материал байж хэвчээ махталыг 100% утгаар хэрэггүй гэж байна. А гисэн ч гисэн байж тээ энэ өөрийгөө үхчихвэл номч холууд төр юу бичнэ үххтэй жирэг уух хайлах хэрэггүй. Бөө бийнд урмын үх хэлж махтаж хэлж байгаа шүү дээ ийм ачараса байж та мэхтна гэдэг нь жирэг доромжлох гутаахасан хамаагүй хэрэг шүү дээ жооны харац ус өөрөөр чинь шууд нуурн дээр чинь доромжлохоос илүү ходлаач байсан махчих юм бол бас тэрийг ирэх үнэж хасах хэвэл тоо. Тэгвэл Монгол хэлэнд бол аман дээр алтан ачр дээр атаачд өгсөйг байдаг. Тэ хэнийг хэлэх шиг байна. Тэг дараагийнхын онцлого нь юу байх вэ гэж ирэг. Нийгэм төвчсөн нэр хöntтэй болсон Тэр ин эмхтэч чуудыг эмхтэж чудна үжиж шатгай. За энийг бол одоо бид нараар маш олныг харж байгаа. Манай монгол чуудын данд ч төгөөмөл байж байна. Нэг эмхтэн арай л нэр алдартай болоод ирэхдээ зэрэг хэн тэрийг одоо үжин ятж байна уу? Хэн тэрний нэр хүндийн унгах гэж байна уу? Тэр хэн дотор болоод зэрэг бүсгэж чууд одоо жанхлоод байгаа шээ. За энэ болвол нууц биш. Фэйсбүүк руу харахад боло бүгдэр мэдчихэж байгаа. За ягаад өгтэй зэрэг сонгой шиг болоод унцсан байхгүй өөр гэр бүл болно үр хөхөт төрүүлнэ ажилласан гарна амьдрал чалгардна гэд ян зүрийн шалтгаан асаа болоод өөрөө муутай зэрэг эгнэнээс гсахдаг гэтэл нэг хэсэг юм хөтө чодно чулгараад шалгараад гараад ирдсэн байдаг за эдгээр явталт зэрэг үжиш шанахгүй нүрэнд нөтөрхнэ за хэн бол бол бас ин чөтөрххин нэг онцлог тэгээд юу гэж моолхох хэрэгтэй зэрэг гэр бүлд анхаарал тавилтгүй гэж юм уу амьдрал мэдгүй гэдэг чинь юм уу ийм байдал гэж хүгэмслэх юм байна дараа нь болтой гэж эмгтөө хөнөөд байсан бол эмгтөө хүн гэдэг за энэ онцлог шинж юу вэ гэвэл эмгтөө хүн хэрэг уйрчдэг хүнтэй амрахтай болчих юм болвол өөрийн найддаг хэрилцаан болдаг за энэ ямар учиртай вэ гэвэл амрахтай болохгүй болвол сэтгэл зүрг төрхоо байх хоосон байдаг А хэрв хэн ижил төлөв болчих юм бол, бол тэр ч хоорхыг тэр онгыснөхыг буулчих гэж байгаа юм л да. А ийм уутраасан ба штэ. Эмгтэн найжод ирэсэн хэрэггүй ш. Амрахтай бослохосо өмнө бол, бол тэр хоосон оранжаагийн нөхкийн төлөө олон өгтөвттэй хөхнөттэй найжж бүлэгт хамаарч гисэн байх нь штэ. За энийг бол одоо бас амтралдар маш төгөм бол байдаг. Эний бид нар чсэн харж л байна. Яг атаггүй тэр ихсэн журлох сонгохт гэдэгэд батал ярил бэлжсэн гэсэн. Эрчүүд сонгох. А ингээд сонгогцсон тэр амрахтай ган таш та холох гэжрас. Хөөхөн чод бол өөрд хэрэггүй л шиг. А тэгээд тэр сонгосон эхтэн ямар байх нь хамаагүй гэж юм л тэ. Дөхөн байж татар чоорхой жүрхээ бөгөлж л хийж болох гэж юм л та. Ким бодвол сэтгэл хандчих. Энэ маягс сонголт байгаад. Тэгм учирсан бид нар ямар муу хүнтэй сууч гсэ. Хүндлэнгийн хүн болтой жиргэн таарах хүнтэй суучсан юм байна. Ямар эмтээр нийлчихөв гээд дургуутдаг, беллууныгэ жиг орлогод. А гэтэл энэ эмгхтэй толтой жиргэ тэр хүн ямар байх нь бол хаваа байхгүй. Ямар ч байсан тэр хоосон орон жагын нөхөд бөгөөлж хатчих юм болвол хангалттай гэсэн. Өөрөө сонгохдаг гэж ичнээ их одоо чармеатгы мөртлөө хэрвэ хинч байсан ямар нэг хүн сонгоцгийн юм болвол хэренлэ болтой зэрэг сэтгэл ханамжтай болчихдаг гэж. Тэгэхээр энэ бас буруу биш ч юм даа. Тэгээд гэр боллоо тоотортой сан амьдрах ёстой шээ. За хин эхтэй хүн болоод эмэгтэй хүмүүсийн бодцдаг гэж юм бол ирсэн шал өөр. Эхтэй чуудын тэрх толгонд бол ажил амьдрал нь эргэлж чийдэг. Гэтэл эмэгтэй чуудын оюун бодол романтик бүлгэр хайр дурлалын кино эчэс төгсөлгүй үргэлжилж яддаг гэх юм. Аа ийм ачараас ирсэн насаа харгалчихгүй Амгтэ чод ирсэн. Хэт хурссан ч гэсэн солонгос ингэдэг ч юм уу тэр олон ангитай хайр дурлын кинонууд дийждэг. Тэгээ энэ болтой яг эннийх нь нэг илэрэл юм бага юм. Тийм учраас энэ хайр дурлын асуудал дээр амгтэ чод маш их одоо эмзэссэлтэй байдаг. Хялурхан эмжилдэг. Хялурхан шархалдаг. А тэгээд трийгэн болтой зэрэг идэгэх гэж оролдог. Бөглөх гэж чармайддаг. А тэгээд трийг хэрвээ бөгжилж чадах юм бол маш их тайвшрал яадаг. А тэндээсээ болтой зэрэг эрчиг хүчтэй өөрөө итгэлтэй ажиллах чадвартай болдго. Тим учрасаа эмгтэй чууд юм болтой жирэг сүүлэрх нь баг. Хэрвээ гэр болтой болчкийм болвол ягаад гэвэл тэр чоорхойг нь бөгөлчихөж крас. Чоорхойг бөгөлгдгэл юм болвол өөрийн сонгоцсон ханийд илдээн харал таваад гэр бүлийнхэн ажил амьдралд өөрийн журлал авч. Найж нөхдөнтэй жирэг тоох юм бол энэ болтой жирэг хэвэн үжигдэл хэрэгтэй эмгтэн хүмүүсийн ялгаа юм баг юм. Тим учрасаа байжтэй. Эмгтэнд би чам тайртай гэж хэлэхгүй сэ илүү. Чи надад сонгоцсон гэж хэлэх юм болол илөө хөсөлтөлд нурд гэж байна. Энэ олон хүүхнүүдийн дотроос би чамайг сонгож авлаа гэх юм бол эмгхтэй хүний сэтгэлж өргөнд нуур хамгийн сонсортэй сайхан үг нь бол. Үнэн байна уу? Хотлооно гэдэг таа бүгд дуршиж ир. Дараагийнх нь бас нэг онцлог нь багтэж ир. Эмгхтэй чууд бол хэлэхгүйч гэсэн хүсчээд. Энэ бас их сонорхолтой. Энэ бол эмгхтэй хүнтэй зүв харилцхад маш их тус болно. Чи тхим бол юу байх вэ хтэй зэрэг эмгтэй хүн дааржсэн ч гэсэн даарж ийн гэж хэллээ. Өсөжсэн ч гэсэн өсөж ийн гэж хэллээ. Ягаад тэгдэг байх вэ хтэй зэрэг чи өөрөө мэдхэж байгаа шүү дээ. Намайг ойлгохгүй шүү дээ. Чи харж байгаагүй ч дээ би энэ даарад байгаа шүү дээ. Би өсөд байгаа шүү дээ. Чи энийг анжаарах хэрэгтэй гэсэн ийм нууц бодолтой байдаг гэж юм. Тэмчрээс эмгтэй ч бодгий чи мэдэггүй байна гэж бодож болохгүй. Доторхоо хөсчих чиэд어도 кэн он тэр тэр гардаг бид нарыг амдэрлээ байгаад хоолж идэг хамт явж байх үед эмгтэ хэрвээ даарах юм бол хөрмөө өгөөд нөмөрж идэг өөрөнгөө хувцайтайлуул өгч идэг за энэ болвол ба штэ яг тэрний чим байга энэ бас нэг сонгодно гэдэг журмдэр нь тулгуур гарч ирж байгаа эмгтэ чуд бол өөрийнхөө болтой жирэмтр үх хилээр илэрхээлгүй өөрөнгөө гадаад дүр байдлаар тулжирэг илэрхэлдэг үжилсэнтэй сайхаар харгаддаг гэдэг чим сайхан оо ба ааштантай гэдэг Энэ үгээр бастаж ирэв. Ирчүүд тоохт гэж. Тэг ингээд олон мянган жилийн турш ховсж өгдөг юм. Тийм учраас өнөөдөр ч гэсэн байна шүү дээ. Жүхэн ба шүү дээ. Үжгсэнтэй сайхан гэдэг ч юм уу. Өрөвдөлтэй хүнд байдал байгаа гэдэг ч юм уу. Юг энэ тэргийг харуулна. Энийн утаа жирэг ирчүүд мэдхэрэгд ажглаа. А тэг тэнд нь таарсан үйлчлэг хийх хэрэгтэй юм байна. Ийм учраас охтуу хөөхөн ч хань ижилч юм байна шүү дээ. Шаарлаа тавихгүй ч гэсэн байна шүү дээ. Ирчүүд тусалж ярих ин таарчж магдалж чаддаг ядарч чаддаг сэтгэл санаа мууэж чаддаг бохомдолтой байж чаддаг а гэх гээ мэтэр байна штэ хэлкууч гэсэн анхаарл авчих нь чухалтай гэдэг бол миний хувьд ойлгос дуга байдаг за манай гэрүүлч гэсэн дийлх асуудал төр дуга байдаг а гэсэн чинь тэр тотроон хөсчээд байх нь байна штэ бас өөр нэг намдэр ихтэй эмгтэн хүмүүсийн харилцааны таллар битсэн а тэн дээр бол бас тэгж байгаа эрдч бол а анжаарх чадвар ажглах хард ажиглах. чадвар муутай гэж. Яа энэ нь болтой түр бид нарын сул тал юм байна. Тийм учраас эмгэдэж чудийсаар ажиглах хэрэгтэй. Эмгэдэж чуд өөр ямар нэгэн хүсэл тавихгүй ч гэсэн байж та. Бай Тэд нарт туслах хэрэгтэй гэсэн. За тэгвэл одоо яаж ингэж чөтөрхдөг? Эмгэдэж чуд нэмгэдэж чудаан дэсм болгод. Энд байдлаас гарах уу? Хэрвээ өөрөө би эмгэдэлдэггүй шин өндөр маш их одоо чөтөөч юм болов яаж энийг халах уу? Эсвэл өөрүн чинь найд нөхөд хамтран ажиллах сдын тодор. За ийм аэмгтэлэг төвшин өндөр хүмус байвал яа тед нартай харилцаа. Энэ арга хэллээ. За энэнийх нь нэгдүгээр арга. За нэгдүгээр аргын юу гэх юм бол өөрийнхөө аэмгтэлэг төвшингийг бууруулах. Өөрөөр хэлэх юм бол шалдаан боочглох гэсэн үг гэдэг нь шүү дээ. Тэр шиг үе шүү дээ. Тодорхой хэмжээнд болтой зэрэг өөрийн аэмгтэлэг төвшингийг бууруулах хэрэгтэй. Энэ юу гэсэн үг гэдэг зэрэг аэмгтэлэг төвшин хэрэггүй гэсэн үг биш. Энэ бол байгалийн шалгарлын донд бий болсон биологийн үйлдэл гэж хүнд хэрэгтэй. Кисэн ч гэсэн аемгтэйлүүд өвшин хэтрэх өндөр болоод хэрэгтэй ч хэрэг хор хорлны их учраас өвшонжн болчих учраас энийг болтаж хэрэг буруулах хэвээр. За тэгвэл ямар аемгтэй хүнд дуртай? Аемгтэй чууд нь аемгтэй чууда дайсан болгодоч гэсэн. Нийт аемгтэй чууд дуртай. Тим төрлийн аемгтэймас байдаг. Тэр нь ямар аемгтэй байх вэ? Эмхтэлэгд нөвшин доогор хүмүүс. Тэгээ ямар онцлогтай вэ гэвэл за маш хатаа тийм эгэлж ирیں۔ Ховжив хөөхгүй. Тэгээ харахад маш дулаахан. Тотно. Хатааж дээх байхгүй. Дотор нь хор шарга. Тэгээ үнэнч чадвар тууштай. За ийм эмхтэлэг чадвар ирсэн хүн болгон таавар. Эмхтэлэг хүнс таавар. Тэгээ ийм эмхтэлэг хүмүүс болоод бүх эмхтэлэг чадвар таалгаддаг. Тэгээ ийм ууцрасан байж таа. Эмхтэлэг чадвар таалгаддаг гэх юм бол Ээ мөхтөлө төвшинг эн тодорхой доош туулаад саяхан хэлсэн гэн данч нрадыг бүрдүүлэх юм болов гайхамшигтай урдын төр нэгс. Ийм мөхтэд ганцхан аэмгдэж бодож биш. Ер нь бүх насны хүмүүс өрчөөл гэсэн төртэй байдаг. Ийм хүмүүс бид нарын амьдрал байдаг шүү дээ. Хүн болгонд таалгаддаг тийм аэмгдэ. Тэгээ ийм аэмгдэтэй хамт байх юм болов шүү дээ. Эмгтэлэг төвши өндөр хүм байсан ч гэсэн тайвширдаг гэж байна. Ягаад ок гэвэл бош. Тэр биш. Сэтгэлж өрхөндө шахсрахд болсон. Өрсөлөө ном. Ягт ахт орс мурдлын бас хүн толтой жирэг хай н болж ятахаар ийм аэмгтэй байх юм бол хэн ч гэсэн дуртай шавсрууныдаг тавьширддаг гэж байна. За хоёр дахь арга нь толтой жирэг аэмгтэй найзан эргтэй гэж үч. Энийг сонирхолтой эргтэй гэж бодох юм бол тэр хүүхэнтэй чөтөрхөхөд аж шаллах юмж байхгүй бол. Тэрвээ аэмгтэй найзаа аэмгтэй гэж үчгэл юм бол чөтөрхөхөс арга байхгүй. Аэмх үстэ очоод. Тийм ботер санаа шүү дээ. Эргэжтэйгээ үжих юм бол ч төрхөө үзсг. Тэг сурах хэрэгтэй. Энэ бол их сонирхолтой санаа байна. Тэгэхээр нэж нөхтүүдийг бол бас чаавал найд нөхд гэж бичих шаардлага байхгүй. Тийм чөтөө ихтэй найз. Эмгтэлэг төвшин өндөр тийм нэж удаан бол бол нэж гэж үчихээс илүү ажил төрлийн холбоотой хамтран ажилласд гэж тэгж яах. Тэгийл бас асуудал кийага дээмгтэн хүм бодил ч ин эмгтэй гэж үжиггүй эргтэй гэж үжил урдунттай байх гэдэг жирэг хүмөөс өөрийнхөө ээж их ч юм уу эмээх ч юм уу эмгтэн хүн гэж үздэг үү ээж байна эмээ байна а тэгж үздэг а тийм очросон байж та ээжстэйг эмээтэйг болтой жирэг читерхэт байх асуудал өөсгүй гэдэг байна за ийм аргаар энэ асуулыг шийдэж болно тэгээд бас болохгүй нь яах вэ жаа барч болно гэж юм за гуравдугаар арга нь юу вэ гэхтээ жирэг Yerus aimgtai homosudtei aimgtai chad naijil nokhrluu teregk u shot irchuulttei nokhrlkhn hamaag gud ergsen aylgalt baina. Te hen us tiim baij boln. Irchul boluul aimgtaj chadii aimgtai hunlkh chad. Yamar chad ata arahad chit erkhed baiga. Tiim sitgel yerus baiidgu. Iim utirsa yamar chad aimgtai hunte irchul irkhed hamtarg ajil chadtadg. Yern bol bol eenig bol aimgtai homos chgsen ter jun suu gar medtdeg ba. Дийлг эмгтэ ч бодлоо эмгтэ өдөрт нөхрөлгөөс илүү эртвэлтэй юуны ард утмадлж байгаа. Тэгвэл дөрөвдөөр днь болтой зэрэг зөвхөн баяжтай эмгтэ чууданд эмгтэ чуудынхаа дэсэн биш. Өөрөнд чи хамгийн гол дэс нь юу гэхтэй зэрэг. Өөрөнд чин тотор байжгаа эмгтэлэг түшин. Өөрөнд чин тотор байжгаа эмгтэ гэсэн. Энэ болтой зэрэг өөр их чин байж солгож чадахгүй. Бахумд л орوح чин. Тэм үнэс энийгэ мэд хэрэгтэй. Миний энэ гаргаж байгаа жан аран шим байгаа байдал боллоо Миний дотор байжгаа дард төрлөг харан шин эмхтэлэг байдал 8 ийм байдалд орохдаг юм байна гэдгийг мэд. Тэм болгол хатаарчихдаг шаардлага байхгүй гэдэг. Өөрө хол. За тав тух арганыг өхтэй жирэх хөдөлж биш. Угасаа отод төрлөхийг чанар ба шт эмхтэлэг хүчрэх. Тодорхой юм дэнд байж бол. Түв эргэвдлар амьдрал тааштай болно. Магдгүй отод төрч чан чанарна. Эрчүүлдэч юм уу? Тав тухтай болно. Эсвэл өөрчлөлт ажил амьдрал бас ер нүдэт ч байна. Ийм уутрааса байж тээ. Өнөөдрийн энэ яраа бол их олон талтай. Талуураас нь сайн бодож, ергсэрэг ачаалгууд нь тунгаж хэрэгтэй. Мууч гэсэн үгүй, сайн гэсэн үгүй. Айл ал талын тодорхой хэмжээд байна. За өнөөдрийн ясны дүгнээ. За өнөөдөр мизуу шимаа санаа бичсэн. Эмхтэжүүдийн хооронд харилцаа гэдэг. Ном. За энэ номын гол үз санаа болвол эмхтэн хөнэ дэсэн эмхтэн гэдэг. Энэ ойлголтууд төр толгоролж бичсэн юм эмгтэ чод маш их бохомт лтай сэтгэлийн ширхтэй байж байгаа. За энэнийх нь хамгийн гол шалтгааных нэг нь юу вэ гэвэл эрчүүлд сонгохт гэсэн. За энэ өрсөлдөнөөс сэтэлдээ үүдэлтэй бий болж байгаа гэдэл. Эмгтэ чод бол сонгохт, эрчүүл бол сонго. Тэгээ ийм байдлаар хавсаж өгж ирсэн. Энэ бид нарын бүтэцэрэг чус махнд удамшилж ингэсэн бий. төрөлх харааш ингэсэн. Тэгээ энэс үдэлтэй. Аа ингэад эмгтэ чодын чөтөрхөл гэдэгч бий байна. Тэгэхээр хинч төрхсөн нултад жирэг өөрийгөө сонгохын тулд өрсөлтөгч юм баг. Аа эсвэл сонгогдож чадаагүйсан болсон хор шир сэтгэлийн шар. Энэ бүх зүйлээс үүдэлтэй эмгтэж буданд бие бие нүлтэй дээсэн болгоо. Эмгтэл түвшин гэдэгч бийл байна. Хэдий чинээ эмгтэлэг байна. Тэдий чинээ хатаач чөтөөч байна гэсэн үг. Эмгтэ өнө үн ч хана гэдэгч бид нь болсон сонгож авсан эргeté. Тэрний хөнгө мөнг хүч чадал нэр алдартай тэнчдэг. Яа юм уу царсаа юм хөтөж чуд нөхрөөр гэр бүлэрэн барахдаг. Би бол тэр бүмтэнтээс оснуучрас. Тэр бүмийн үтэгдэж. Яа юм оо 70 санаа. За ингээд тэр онцлогоод нь юу гэхтэй зэрэг. Иргэн тааран дан хүмүүсд юу гэж хэлэгдэхүү гэдэгт маш их санаа тавдаг. Гадаад өнгөж өмчт та анхаардаг. Сонгогдоггүй. Ганчаардмал амтн гэж хэлэдэг хасааж бүлэг байг болд. Эмгтэж чуудын махтаал бол 50% юмж хаван хаван болтой зэрэг чөтөрсэн шинжтэй байд. Өөрөгч юм болтой зэрэг цаагаара тандж юм. За нийгэмд нэрнөлөөтэй дайр сура олсон эмгтэж ч удай ужиг яддаг төвч ч чаддаг. Эмгтэе хүн нэгэнд амрагтай болчих юм бол өөрийн найд нөхдөн орхидаг. За хин болтой зэрэг өөрийнх нь сэтгэлж өрхнөө чарахыг нөхөж чадсан учраас а тэгээд тэр хүн ямар ч хүн байсан а тэгээд өөрийн сонгоцсон нөхөр гэр бүл инкэн төлөө өрхн амьдралыг цаг хог цаги зарч алдаг тэндээсээ ирч гүйдэг өрөө хөттэй болд гэр бүлтэй болд нийгэм сайн сайх болд энэ өрсөлтөний донд сонгох юм бол мэдээж жаргал баялаг на гэсэн шгсэн байж тв жүвхэн нөхөртэй болоод ханч гин биш энэ болтой жиг чус махандын шингэчихсэн учраас ажлын байран дээр ч гэсэн дунднаас нь төрсөн ч гэсэн нас явсан ч гэсэн эмгтэж бодёйг дайсан гэж үздэг энэ сэтгэл зүйн өртолөгддөг эмгтэж бод хэлхгүй ч гэсэн тотранг хүсч яйддаг ийм учраас эмгтэж бодтой харилц хамгийн гол жоо арга нь юу гэвэл сайн ажиглах, хүлээгүүч гэсэн, хүсэгүүч гэсэн халамж анхаарл тавьчих. За энэ нэг чухал. Ягаад гэвэл эмгэхтэй ч бод. Хэлэхгүй ч гэсэн ойлгох өстэй гэж боддог. Манайх нар ярих үед дугайтталта олон юм ярдггүй. А тэгэхээр би тэгэд өнгөрөөд байдаг. За энэ бол тав алдаа юм байна. Одоо чааштай сайн ажиглаж харж ийлэн анхаарл тавьж яг бодож байна. За ингэж хамгийн сүлд нь болтой жирэг. Ийм аэмгтэлэг төвшин өндөр хүнтэй хамтарч ажиллах. Эсвэл өөрөө эмхэтэл гэдэг үг шинг өндөр юм болов яах вэ хэдэн арга танилцуулсан нэгдүгээр эмхэтэл гэдэг шинг буурах юм ингэж буусан эмхэтэй олон эмхэтэй ч бодож таарх хоёрдугаар арга болтой жирэг өөрийн эмхэтэй найж нөхдийг эмхэтэй гэж үжиг эргэтэй гэж үжиг найж гэж үжиг ажил төрлийн харилцаа холболттой хүмүүс гэж үжиг гуравдугаар нь болтой жирэг эмхэтэй хүн эмхэтэй хүнтэй хамтарж ажиллах найж алж нөхрөлөөсөө илүү эргэтэй хүмүүсттэй хамтарж ажиллах юм болов Энэ азотлиос щит бол бас нэг гарч. Эрчүүл ерөөсөө эмгхтэнтэ атархдаг го. чөтөрөгдөг. Эмгхтэн хүн гэдэгт бас нөлөөж авдаг. За хамгийн сүүлийн арга нь юу хэвчэж ирэв. Өөрийн чинь жовоож байгаа. Бахимдуулж байгаа. Стресс орвол жахрал болтой жирэг. Өөрийн чинь тотор байж байгаа. Эмгхтэлдэг ш. Өөрийн чинь сэтгэлжүрхэнд ногцсон эмгхтэн гис. Эмгхтэн хүн тотор байж байгаа. Эмгхтэн гис. Энийг ойлгочиход юм бол, бол. амьдрэнд орлогод. Миний энэ болохгүй бүтгүй байгаа ч миний энэ эмгтээ жангаас бос юм байна гэдгийг тодорхой хэмжээнд ухаар хэрэгтэй гэсэн. 5 дугаард нь хамгийн зөв икэн нарганы юм аа гэвэл эмгтээлэгдэхгүй шинг өндөр болчихлаа гэд. Тэр тийм муу юм биш. Багстай биш. Ийм очирсаа дав усны таарлах хэрэгтэй гэсэн. Тэр эмгтээд таахгүй байж магадгүй ч гэсэн тэр ирчүүл таалгаж яхих юм өсхийг харгалгүй шүү дээ. Тэг лэр ичсэн журлох нь юу юм гэдэг жирэглээ. Ирчүүл сонгохтын төл байгаа шь. А тэгэлгүй шьдээ. Энэ болголж өхөн Эмхт хүн бол эмхт хүнэд дайсан гэдэг. Энэ байр суурь, энэ сэтгэлжийн үзгэлдээр толговорулж ярьж байгаа юм. На тэрнээс биш ба шүү дээ. Эмхт хүн болвол эмхт хүнэд дайсан юм байна гэж бодоод, эмхт чудын хооронд тулалд baby-ийнэ дайсан болох гэсэн биш. Энэ хөгжиж, ховьсож өнөөдөр хурж ирэх түүхэн ухаанд эмхт чуд нь эмхт чуд нь дайсан гэж үг хэлсэн илүү хамгийн найдвартай нөхөр гэж үздэг. Ингээд эмхт чуд нь бүлгэж Эмгтэй жоодий сүргийг байгуулж энэ номын үг хэллгэр болвол эв найрналтай хамтын нийгэмлэг байгуулж ажиллаж амжилт оршин тогтнож ирсэн. Тэм үжирсэн жарамч чөөхөн жишээс гадна дийлэгт холдолд болвол эмгтэй хүн эмгтэй хүнийхэн дайсан биш нөхөр байдаг. Энэ талд нь анхаарах. За өнөөдөр яраг яанхаарсан цавхнда маш их баярлаа.